Орой мэндийн хөргий үзэгчдээ та бүхэнд бүрэн гарыг бүр хүрдэг хамтрагч нэвтрүүлгийн шин дугаар хүрч байна. Энэ удаагийн дугаар та бүхэн санал хүсэлтэй манай пэйж болсонд ирүүлж байгаарай. Хамтрагч нэвтрүүлэг Зэник телевиз. За сайн байна уу? Зэник телевизийн хамтрагч нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар хэлж байна. Энэ удаагийн дугаарт Машноз уран сайхны киноны уран бүтээлчд оролцож байна. За тэр дундаа Машноз уран сайхны киноны ерөнхий найруулагч Монголын соёлын төрүүний ажилтан Батлзэн ах маань мөн шинэ үе продакшны залуу жүжигчин Машноз уран сайхны киноны гол дүр өнөө төвдөн чинь болж байна. За миний би Машноз уран сайхны кинонд жүжигчнээр ажилласан. Эв студийн захирал Амар Төвшин буюу Амри. Манай дашин дүрийг бүтээсэн. Дөрөв тооны зэрэг дашин дүрийг маш сайн бүтээсэн. Киноны ийм залуу манай нэвтрүүлгийг бүтэж байна. Нууц гэж таны бодлоор яг ямар зүйлийг хэлэх вэ? Нууц гэдэг бол тайлбарлах юм бол их олон юм өөр тайлбарлаж болно л доо. Хүн тэлж болохгүй нууц гэж байна. Хизээч мэдэх ёсгүй нууц гэж байна. Одоо хоёр хүний хоорондын нууц гэж нэг хувь хүний нууц, улсын нууц гэдэг одоо хүн төрөлхтний нууц гэдэг ч юм уу тайлэгдчихсэн. Байгалийн нууц тайлэгдчихгүй үзэгдэлтэй байгаад шинжлэх ухааны тайлж чадаагүй нууц гэх мэт олон юм байдаг л да. Энийг бол одоо нэг үгээр хэлэхэд маш хэцүү. Ер нь л хүний мэдхгүй, мэддгүү, мдээгүү болоод өнгөрсөн үйл явдлыг нууцлах юм уу эсвэл хав дарах гэж одоо янз янзаар дэрх бах л та. Би нууц байна. Надад бол хүн хэлэхгүй нууц юм байна. Хүний хоорондын одоо харьцаанаас үүссэн одоо нэг хүн надад одоо амин чилж одоо хэлсэн бас нэг нууц гэж юм байна те. Олон нууц юм бас надад хадгалагдаж байдаг. Нууц үгээр ихтэй энэ ууса тэгэл нөгөө нэг юм тий одоо би чинь ингээд одод хэлж болохгүй нэг юм байна шүү дээ. Энэ бол миний хувьд тэр л одоо миний хувьд нууц шүү дээ. Тэ. Энэ өөр хэрэг нууц хадгалдаг юм байна. Сайн хадгалгүй. Би чинь бас сайн шүү дээ. Бид хэлээрэ гिचээл хэлээл яваад. Хүн бүтэ хэлээрэ хэлсэн ч хүн бүтэ хэлээрэ гэж хэлээрэ гэдэг. Тэр чинь яг л тэрийг бол хамгийн нууц биш юм чинь хүнд битгий хэлээрэй гэж ярьсан юм л хамгийн нууц биш задгаа байдаг баг. Аа нууц гэхээр одоо миний хувьд болох яг нэг юм ховж юм ингээдэ нууцлаараа нууц шүү нууц шүү гэхээс илүү тийм хуу хөнийхөө талаас ойлгох тийм гоо нандин зүйлийг л нууц гэдэг юм болоо тий. Одоо миний хайрцаанд одоо ямар нэгэн хүнтэй ч юм уу тий юм гоо нууц юм байдаг ч юм уу тий зөвхөн би мэддэг нууцыг л гоо юм нандин тийм гоо нууц гэдэг нь нандин гэвэл ийгүү надаа гой санагдаад байл л да. Ям ховж ив ч юм уу тийм улсын нууц мууц гэхээс илүү гой юм зөвхөн би мэддэг а бус хүмүүс мэддэггүй юмыг л одоо нууц гэх юм уу та. Өөрөө өөртөө л уу. Тий өөрөө өөртөө л тий. Одоо гэхдээ яха надаас гадна тий одоо миний ойрын ганц хоёр хүн ч мэддэг ч юм уу тийм зүйлүүдлийг нууц гэх байх л та. За энэ төмөр өчрийн зохиол юм байгаа энэ киноны зохиол чи автор нь бол. Тэгээд анх Надтер ихтэй олон төбүү хүрэг гэдэг нэртэй байсан. Тэгээд би фантастикийн залуучуудтай ярьж байгаа зохиол дээр задаргаа хийгээд ингээ ярьж. Аль аль тал дээр нь ярьсан та. Тэгээд манай залуучууд олон төбүү хүрэг гэдгээс илүү маш нууц гэдэг энэ хоёр хоо үгийг кинонохон нэр болгох юм зүйтэй гэж бид нараас энэ дээр ярьж тохирсон. Тэгээд маш нууц нэртэй болсон. Тэгээд хуучин бол зохиолч мань олонд бүү хүрэг гэдэг нэртэй. Энэ бас л их сайхан үг юм байна. Уран киноны бүтээлийн нэр болоход хүртэл. Тухайн үед яг олонд хүрэг гэх юмскуу тийм үйл явдал л да энэ. Тэрүүгээр л гэсэн. Аа тэгээд нааша
манай хэдэн залуучууд нэгээ ярьж төхөрөөд энэ бол маш нууц нууц юм. Тэр бас бэлэгдлийн хувьд ч гэсэн ч эвгүй юм шиг тэ. Олон бүү түгэй хэрэг зүтгэхгүй байх тийм ээ. Тэгсэн учраас уран бүтээл хийчээ тэрийн олон бүү хэрэг гэж нэрлэгчээр бас жоохон эвгүй юм шиг тийм ээ. Бити үүзгээд байгаа ч юм шиг тийм ээ. Хийчээд өөрсдөө хийчээд тэр талаасаа ч бас ярьсан бид тэр. Тэгэд илүү хүмүүсийн сонирхол татгах нь маш нууц хэрэг. Ер нь хүмүүс нууц юм их сонирхдаг шүү дээ тийм ээ. Тийм. За таагүрийн хувьд киноны ямар хэсэг сэтгэлтэн хоногсон бэ? Яагаад? Одоо киноны аль хэсэг гэдээ онцлохоор болсон хэцүү л байл да юм да. Энэ кинонд би өөр амар дуртай байхгүй. Одоо би бол одоо зөндөө л үзсэн. Тэгэл дахиад үзвэн санагдаалга. Одоо ч үз дахиад үзье гэж бодоо л байгаа байхгүй. Тэгээ одоо тэр энэ хэсгээс илүү одоо би энэ кинонд яг хүн дээр хэлэхэд тогсонтой амарх баяртай байгаа. Яагаад гэхээр би мэрэгчлэрээ жүжигчний мэрэгчлэр төгссөн. Тэгээд анхны хайг одоо уран сайхны кинонд дөрөв авч ингэж ажилласан уран сайхны кино. Тэгээд энэ кино маань ийм гоё сайн уран бүтээл болоод ингээд өмнөд ингээд хүрч жагаад би бас хувьд их баяртай байгаа. Яагаад гэхээр ойлгохгүй шүү дээ. Тэгээд үнэхээр энэ киноны хэсэг болгон маш тийм сонирхолтой бөгөөд амар чанартай байхгүй. Өөрөд энэ сцен бүх хоорондоо тийм болохоор одоо эндээс нэг тийм би энэ гээд ахын байхгүй. Яг нэг үгтэй би өөрөө тогсоо сүдтэй хайртай. Яг тэр чин би тэрэн дээр бас илүү бас одоо үгтэй ингээл энэ үнэ бодож байгаа ч би өөрөө тэрэн дээр илүү юм бас амьдаа бодож ингэж хийж байгаа шүү дээ. Тэр утгаараа би тэр болгоныг ингээд бас бодохоор бас аюу гоё л үү. Цэргийн ангийн тэр казарм дээр үүдэг цэргийн ангийн хэсгүүд яг бид нөө бөөнөрө байдлаад ингээд зургийн авалтын утсуул аягуул тийм ер нь л ингээд хүндрэлтэй байгаагүй. Тэр нөө нэг зүү хараараа очиод тесттэй. Нөгөө шаргаас орго зүхтэй модны зах байдаг шүү дээ. Модны зах хэсэг. Ингээд оргоод нөгөө нэг ингээд хойн ойг зөвхөн гадгүүд юм уу гэж заа. Буулнд. Тийм бас их хоол хоол тийм. Энэ носын сугалтдаг гүйл гэсэн. Бахардаж онтолмаар гүйл гэсэн дээ. Тэр чинь а машинтайгаар хитэн цаг явлаа тийш зүүн харахаас шаашаа уу яваалс яваалс хамгийн амар тэр нэг уулын оройлоо авирсэж дгөөнөр тий тэр өстө авирс тэгээд бүүнөр амар уулын оройлоо авирч гараал нар унахаа л нартаа болдож байгаа шүү дээ гараан шууд камера зогоол заа гээд ихэд л бас л үхэх гээд байгаа шүү дээ амар хүлээс ийм айгу тийм их цуул гэсэн тий бас том хайрхан байна. Ямар хэсэг хүмүүс бол яг тэр нэг борооны нэг задааны хэсэг байдаг шнэг хувцсан дээр тайлбар тэр хэсэг мэсэг бол яг таалагддаг таалагдсан хэвшиг байлээ. Тэгэл тэр мэрийг ингээл паузлж байгаа зураг мөргийн скриншот хийж мийгээл тавьсан лээ. Надаа тэр хэсгээс илүү яг юм сэтгэлд хоногчноос илүү те яа юм үлдсэн юм гэвэл яг одоо юм шоронгийн хэсэг байдгийг тэр хэсэг надаа ингээд байдгаа юм сайнэр гэх юм чаашаа тийм бас муугар гэх юм чаашаа тийм яг юм сэтгэл бүлдсэн гэсэн шүү дээ. Яг тэр шоронгийн хэсгээр надад яг сэтгэл бүлдсэн л дээ. Би энэ газар орох явсан хүн бид тийм гэсэн тийм бодол төрсэн бохоггүй. Би яач юм уу явсан? Яач ч тийм яач ядарч явсан? Би энэ газарт орохоор юм зүйл хийх явсан хүн мэн гэдэг зүйл надад орж исэн бохоггүй. Ягаад гэвэл би одоо анх удаа л тэр гэндан гэдэг зүйл рүү тийм шорон гэдэг зүйл рүү гэндан гэдэг зүйл рүү уран бүтээлийн хаталтаас орж үзлээ л дээ. Тийм одоо шорон хүн ямар нэг юм ял хийгээд буруу зүйл хийгээд энд орно. А буруу зүйл хийснэгээ бүр ингээд хитрүүлээд ингээд давтах юм бол бүр гяндан гэдэг зүйл рүү орох юм байна гэд тэр зүйл рүү бид нар зураг авалт хийлээ шүү дээ. Тэр шиг одоо тэгэхэд ямар ч тийм удах шансгүй. Одоо тий. За буруу явах юм бол за дахиад гэдэг ямар ч тийм үнцлэггүй. Айгу орчин хэцүү. Тэнд удаан байгаад ах тэр кино группд хэцүү. Тэгээ алдах хэрэггүйсэн учраас тэнд дэр ерөнхийд бол тийм айгу хичээсэн. Айгу тийм бас зэрэг зовж ажилласан байх тэр хэсэг дээр би за би энэ дэр миний текст юм байна. Би энэ дэр яг юу хийх хэвээр энийг би нэг ганц л явах хэвээр тий. За боли 2 ч юм уу тий. Үүнээс илүү тоо дубл байх хэсгүү гэдэг тийм надад юм орж ирсэн л дээ. А бус үйд л явах тий. Алдаад байд баталцсан юм. За миний дүү айгүй гоёор хэл. А тамир явах болохоор чи ингээл дээ. За ингэ наа ингэ хоёлаас дээ айгүй манай найр контраст. Үр амар контраст нэ. Тамир ах чи ойлгохгүй одоо би дүү тамир ах юм тий. Чи ойлголоо. Миний дүү ийм бохгүй. Гэхдээ баталцсан хандис айгүй гоё орж ирсэн шүү.
А тийм юм байна. Тэгэхээр бас ойлгоод байгаа хөөхгүй. Зарим үед а тийм гол тэр шарангийн эсцэнд над алдах хэрэг байхгүй хөөхгүй. Хоёрхан дүбэлтэтлэн. Тэ? Тэрхээ тэр газрыг надад айгуу тийм жоохон зихүүдс юм. Яг жигэн газар штэ. Павильон биш. А хүмүүс тэр павильон засснуу маснуу гэдэг асуусан л да. Тэгэхээр би аа яхав юм ахав гэж өнгөрсөн. Яг үнэ хэлэхэд яг тийм яг орчинд нь очисон байхгүй. Тэгэхээр ингээл уусаал яг сэтгэлд үлдсэн тэр. Яг сайнэр биш тэ. Ер нь бодвол штэ юм үлдсэн л тэр. Оруулчаад нэг сүүл а тэр биш нэг захаа ирдэж надаа надаа нэг захаа ирдэг хэсэг үүдэн шүү дээ та нар ингээд ингэсэн байна аа гэх нэг сүүлийн мөх надаа нэг захаа ирдэж шүү дээ тэр хэсэг бохгүй яг юм гэндэн дотор шарангийн хашааны гадар тэр мөр бол яг зүгээр нэг яг гэндэн дотор гэдэг чи яг жинхэнэ гэндэн байгаа юм чи яг л тэнд гэндэр нь ганц детал байна аа төвдөө ирээл нэг сүүлийн мөх ирээл нэг эргэл харангуут гараас батд шүү дээ тэгэл дуусаа а тэр хэсэг бол яг айгүй гоё нанд Айгуу гоё. Дуусаа. Сийлэг мата тэр нөгөө би нөгөө ордон шít нөгөө цэрэг хүний ясаар тангаргалаа. Тэ би чамаг заавал авч юмна момна гээл тэ. Тий тэр хэсэг бол яг гоё. Айгуу гоё. Мэдээч. Миний бол эцсийн болго надад бол яг миний хувьд бол айгуу юм гоё гоё гэдэг хөхгүй. Анхны уран бүтээл, анхны дэлгэцэн ийм том бүтээл анх ингэж олдог. Би яг гадтай тэгээ ерөхийн найрлагч баталцсан яхтаас маш их баярлаа гэдгийг осыг олон төмний өмнө хэлмээрэн тэ. Бас продюсер сараачтай баярлаа. Тамирхта баярлалаа. Би бол маш их баярлж байгаа. Миний анхны уран бүтээл дээр ийм гоё уран бүтээлд оруулаад тийм би бол баярлаад байгаа шүү. Миний баярлаад байгаа хөө. Баярлах зүйл явж харахгүй. Ийм том уран бүтээл юм анхны дэлгэцийн уран бүтээл тэгээ гол дөрөгөөд надаа итгээ те. Анх өмнө бол би бол кино тоглож байгаа шүү. Зүгээр ингээд хальт орж гарах ч юм уу те. Тийм л орж ирсэн түнс тийм эсцэмцэнд ороод туслах дүр ч юм уу тэгж байгаагүй. Тэгээд тэгж байхад надаа итгээд ийм том бүтээлийн гол дөрөгийг итгээд өгсөнд би маш их баярлалаа хөө. Тэгээд бас баян бас тий баталцынхаа баярлаа баталцынхаа гэл мессеж идэх нь хайшаа минийг тэгдгөө тий тэгээд тах наашин тэгээд арт өмнөхөө өмнө олонныхоо өмнө тий цэвэрлэг зүгдэн суугаа хүмүүсийнхөө өмнө баярлаа гэдэг бас дахин дахин хэлмээр байна аа за баярлалаа би бас хайрлаж байгаа шүү дээ хоёулаа яг л адилхан байна тий амьрах бүтэр юм аа анхны өрөм бүтэр тий шүү дээ шүтгэж байгаа юм байна хоёр зал бас А чөтөл сурч байгаа хамтлагч хад аав гэдэг юм ярьдаг. За ад манай ад болохоор одоо юу гэдэг нь жүжигчний хувьд бол яг тийм материал сайтай. Тэгмэ? Ийм сайхан залуу үс гэцэг өөр царай зүс би хааны хөгжлийн хөвчд юм өөрөө тэр фитнес юм уу дарах тийм тууштай явдаг зарчимч муу зуршил багтай. Кэш би бол боддгийг. Энэ залууд маш их том ирээдүй байгаа гэж би хардтай. Гол нь хувь нь өөрөө шалтгаал нь мэдээж гэтээ өөрөх нь хичээл зүтгэл хэрэгтэй гэж би хардаг. Миний хувьд маш мундаг зал. А бүтэлцээ ах. Одоо энэ нэг талаар одоо юу гэж хэлмээр юм те гэдэг байхгүй юм. Тав тав тал байхгүй юм байна. Давуу залууд одоо бүр маш их байгаа. Энэ хүнд одоо юу гэдэг би янз бүрийн уран бүтээлийн шалтгаанаар маш олон найруулагч нартай одоо залуу бүмдүү би ажиллаж үзсэн л дээ. Тэгээд одоо зөв ахын би бол давуу тал гэж хараад байна. Яалчгүй давуу тал нэг юм л да. Одоо энэ зохиолын тэр бүр гүн рүү ордог те тэр гүнээс энд ярьж байгаа юмыг бүр маш их тийм сайн харддаг. Одоо би энэ машинаар таар ажиллаад одоо бүр ингэ ажилтан туршлаасаа л яриад л штэ. А тэгээд уран бүтээлийн тал дээр бол тийм их тийм нэгт өмнөх хэзээ уран бүтээлүүд нь ч гэсэн одоо бүгд л Монголын ард түмэн бүгд л мэдж байгаа ямар ямар кино байдаг вэ? Ямар ямар кино гараад яваас юм. Би өөртөө харддаг. Тэгээд хамгийн сайхан нэг гоё давуу чанар миний хувьд хамгийн сайхан зүйл нь бол ийм зан чанар, ийм гоё төлөв зан. Энэ их хамгийн энэний бас яг өөр хавтал хамгийн гоё юм юм биш би бод. Жижигсний хувьд давуу тал юу байсан бэ гэвэл манай одоо төрөө хэлсэн бие бэлтрийн хувьд хөгжил бие одоо жүжигч хүний байх ёстой тэр харагдах гадна талаас харагдах тэр бие бэлтрийн хувьд бол бэлдсэн бэлэн байсан. Энэ үрээ давуу талтай.
хоёр дахь давуу тал нь энэ хүний урд нь уран бүтээл, том уран бүтээл, одоо киноны уран бүтээлд орж байгаагүй. Ямар нэгэн дүр дээр ажиллаж байгаагүй. Энэ нь бол над давуу тал байсан. Яагаад тэгтэр энэ нь шинэ хүн. Шинэ хүмүүнийг яаж ч хашаач хийж болно. Уртлын хийсэн дүртэй нэ гэж харьцуулах юм байхгүй. Шууд энэ яг өөрөөрөө яг энэ кинон дээр энэ дүр дээр өөрийн нээж өгнө гэдэг бол найруулагч хүний үүднтэй ажиллахад миний давуу тал ердөө энэ л юм. Урд нь олон кинонд тоглосон олон дүр бүтээсэн хүнтэй ажиллахаас илүү шинэ хүнтэй ажиллах нь илүү над давуу байсан. Урд хийсэн дүрүүттэй жижигсэнтэй ажиллахад бас тэрнээс нь салах гэж нилээ. Хамтарж ажиллахад бас хэцүү байдаг л да. Нөгөө төмөрөө дахиж орчих гээд байдаг тийм байдаг. Тэгэхэд энэ юм бол сайхан тэр талаараа бол илүү давуу байсан. Америкийн хэвд ч гэсэн Америк урд нь энэ жижигсний сургалт өгсөн суувсэ. Жижигсний мэрэгчлэлтэй. Энэ хүн жижиг кинонд биш тоглох кино уран бүтээлд оролцохдоо зураглаачаар, ерөнхий зураглаачаар миний хатма аз жаргалын шок олон кинонд байна. Таван кинонд. Таван кинонд зураглаачаар ажилласан. Энэ хүн дурангийн ард өөрөө жижигсний мэрэгчлэлтэй юм. Хос мэрэгчлэлтэй болчих. Дурангийн ард зураг авч явахдаа энэ хүн жижигсний тоглолт камерны өмнө планд яаж тоглох вэ гэдгийг энэ хүн мэддэг учраас энэ бол давуу тал байсан. Америкийн хөтөл. Тийм учраас дашийн дүрийг үтээхэд эн чин дуранд би ингэж харагдаж байгаа дуранд ингэж яадаг шүү гэдэг туршлага асарх байсан. Учираас дашийн дүрийг тэр туслах төрийг мөн тавайлгаж гол дүртэй энэ зэрэгцээр гэж гаргаж ирсэн давуу тал. Ийм л хоёр сайхан давуу талтай үнтэй ажилласан даа би. За, намайг сайхан магтлаа баярлалаа. Одоо би таарил жоохон магтлаа. Тэгэд энэ хоёр үнтэй бол би бол анх удаа ингэж яг өмнө нь бол мэддэг байсан сайнаа сайн а тий анх удаа ингэж хамтарч ажилласан. Тэгээд мэдээж батлах сайхын давуу тал гэх юм бол гоё их тийм төлгөө. Айгуу гоё тийм. Тэг хүнд гоё юм юу гоё ойлголтгүй байхгүй. Айгуу гоё. Би ч юм бас жоох ингээл анхны юм манарн тий ингээс ингээм юм байгаа шьт тэр болгоны туршлагууд нь тий тэр болгон дээр айгуу гоё тийм ойлголт өгөхгүй хүнд за миний дөө за би ингээ нэг юм бодсон байгаа шьт за зохиолыг уншаад за энэ хэсэг дээр нэг ийм л юм явах гээд байндаа гэж би ойлгосон байгаа шьт а тэгээд за би яг тэргээр явдаг ч юм уу тий тэр нь зарим ганц хоёр нь онно ганц хоёр нь алдна а тийм үгүй гээ миний дөө наача ийм болохоор ийм байгаа гэхээр ингээ ойлгуулж хэлээд байгаа хөөхгүй а зарим үед нэг маа тамирайх маа чи Наач ийм ингээд нэг гол нэг хаяа ингээд паникд орно тий. Юу яриад байгаа юм бүгд шүү дээ гэх утга өөртөө ингээд жоохон зөрчилдөх гэдэг байгаа хөөхгүй. Тэнгууд батлцсан их надад хилцэн гутал ямагч тийм байхгүй. Аа. Нэрээ тийм биш гэсэн надад айгүй гоё юм байхгүй. Айгүй амар. Гэхдээ яг тамирынхын гоё гоё юм зөндөө би. Маш олон би. Тэгээд яг тэр юм уу айгүй амар. Миний дүү айгүй гоё ойлгуулж хэлдэг. Ерөөсөө энэ кино групп зураг авалт ихснээс төгс хүртэл би бол байгаа шүү дээ. Тэгэхэд батлж яхахыг би ганцхан удаа уурлах юмаас. Ганцхан удаа шүү дээ. Ерөнхий найруулагч хүн биш, ганцхан удаа уурлаж байгаа шүү дээ. Тэр нь бидний шалтгаалаагүй. Нөгөө манаа нөгөө маасанд орсон нөгөө цэргүүд маань нэг твист хийдэг хэсэг байдсан шүү дээ. Тэрнээр нөгөөд маань хийхгүй тэгээд окуниг маань их нэрд тулс. Тэр нь ганцхан удаа. А тэрнээс хойш уурлаагүй. А уурлах нь манаа тамирыг уурлаад байхгүй. Тэгээд окунд их ойлгуулж хэлсэн. Тэр нь надад аюугай даваа байсан л да. А амрийн хувьд бол мэдээж Ахоны надаас ах надад хэлж зүйлэн өмнө айгүй олон киноны оператороор явчихсан ерөнхий оператор жүжигчний мэрэгчлэр төгсчөөд операторыг мэрэгжлийн төвшөнд хийдэг учраас айгүй тийм гоё одоо ахын дүү наас гэдэг чинийг ингэж харагдаж байгаа тий одоо чи камерны цаана бол миний дүүнийг иймэрхүү байгаа тэр чи ингэчүүл чамд амар авах гээд одоо камерны операторын хэлэх замчааныг надад хэлээд байгаа хөөхгүй миний дүү энэ дэрийн гिचгэ тэр нь айгүй гоё надад Одоо манайхын давуу тал бас айгүй гоё тийм нөгөө хос мэрэгжил гэж байна шүү дээ. Тэрийг айгүй сайн зүү зэмчилсэн учраас айгүй тийм манайхын давуу тал гэж ойлгох байхгүй. Өөрийнхөө тоглолтыг болон тусад хүмүүсийнхээ тоглолтыг айгүй сайн. Юу болтой дахиж кино төглөх шийдэг байх шүү дээ. За ингээд хамтрагч нэвтрүүлгийн 2 дугаар үе ингээд энэ хөө эхэлж байна. Энэ үе дээр юу болох вэ гэхээр бид гурван хоорондоо ямар нэгэн тоглоом тоглох юм байна. А тэгээд хожигдсон нь нэвтрүүлгийн цаанаас өгж байгаа асуултанд хариулна, бусд нь хариулахгүй.
Тэгэхээр тэр асуулт их тийм ноотой байгаа даа. Тэг жоо хүнд жоо хүнд өндөрчээд байгаа. Тэгэхээр одоо энэ дээрээс алаа болох гэдэг нь. За гурав даа яах вэ? Гурав туу алаа тэнгэрдэг үү? Алаа тэнгэрдэг үү? Газар тэнгэр. Алаа тэнгэрдэг. Сондгоорс нь хажиг. Сондгоорс нь асуулт нь хариулах юм гэсэн үү? Тийм. Яг гоо алаа тэнгэрдэг яг жоо хүнд. Хэд асуулт байгаа вэ? Гурав асуулт байгаа юм чинь ингээ. Эхний дээр алаа тэнгэрдэг. За. Дараагийнх дээр нь гурав ч. Тэгээ. Далаач дээр нь яах вэ? Гурав дээр нь яах вэ? Хайчлууд авчих уу? Бас ихнийхээ тоглоод асуулт байгаа. За, тэгээ. За, газар тэнгэр өчгөө. Газар тэнгэр өчгөө. Сондгоорс нь хажиг. Өгөөл хуруудсан дэр юм. Ер нь алга тэнгэрт хэрэгс. За, за. За, алга тэнгэр. За, алга тэнгэр. За, хорд. За. Сондгоорс нь. Чү. За машинууд киног бүтээхэд ойролцоогоор хэдийн хэмжээний хөрөнгө зарцуулсан бэ? За танаас асуух асуулт юм байна. Угаасаа зүү хүн дээр л ясан юм. За ер нь киногийнхэд би 2001 оноос кино хийж байсан. Амины анхны кино Зүрхэнд Шивэнсүг гэж кино байдаг. За тэргийг бол хийхэд тухайн үед 2001 оны үед бол нэг 10 гаруй сая төгрөгөөр гэдэг байсан юм. Тэрнээс хойш өнөөдөр чи 2015 жилийн өмнө хийж ирсэн юм. Өнөөдөр за тэр үеэр та нар манай үзэгчд боддоо тэр үеийн одоо мөнгөний хайш авалиутай юу гэдэг ингээд ботход тийм ээ багцаа гарах бах. Тэгээд тэр үеийн 10 сая төгрөг өнөөдрийн хэдэн сая төгрөг байх вэ тийм гэдэг шиг. А тэрэн дээр нэмээд өнөөдөр кино хийж байгаа хүмүүст тэрнээс илүү их зардал ордог олон телевизтэй олон хэвлэл мэдээллийн хэрэгсэлтэй болсон учраас тэр бүхэн зар сурталчилгаа өгөх гэж бид 2001 онд бол ерөөсөө Улаанбаатар телевиз юутай 25 юу л байсан шүү дээ. Үндэсний телевиз тийм гэх мэт. Тэгээ ингээ харьцуулахад бол өнөөдөр кино хийхэд уран кино уран сайхны кино хийхэд бол маш их зөв өндөр зардал гардаг. Энийг би бол гэхдээ үнийг тоош ирэх гээр нь би хэлгийг хүсэхгүй бай. Ямар ч хэлсэн их зардал гардаг. Тий. Энэ их зардлаар хийсэн бүтээсэн юмыг бид нар одоо хүмүүс ингэж юу зайд ингээд ингэдэг. Энэ хүмүүс одоо уран бүтээлчд ингээд аа их мөнгө одоо энэ одоо ямар юу лээ 7 хоног инээд ямар орлого нэг шахсаалт гардаг. Нэг шахсаалт гардаг. Яг тэр бүр нь боддог. Тэгтэл яг өнөндөө бол үзэгчд миний тэр чинь тийм байдгүй чинь урд нь яасан зардлаа нөхөн телевиз юм зар сурталчилгаа маркетингийн зар кино хийсний дараа асар их зардалгаар гардаг. Энэ бүхэн тэгэд киного гаргахдаа кино чартерууд гаргадаг. Тэрэн дээр хэд хэдэн хувиар авдаг гэдгийг одоо баг хүмүүс мэдж байгаа бид нар тэгээд жоохон юмээ л бид нар өөрсдөө авдаг. Тэрнийгээ буцаагаад зээлсэн хүмүүст өгчдөг. Тийм л юм болдог. Тий энэ дээр бол ооч оцсон гэж хүмүүс бас их бодож магадгүй. Тийм байдгүй маа киноч бас хэцүү зам туулж иж уран бүтээл хөргөдөг. Тэгээ хамгийн гол нь бид нар үзэгчдэд бүтээлээ хөргөчээд үзэгчдээс сайхан алгад ашилт юм уу эсвэл шүүм юм уу тийм авч яхан бидний сайхан сэтгэлийн хамж байдаг юм да. Дооч дарч За хурм урга тохихгүй шүү. Ээ тохих. Ээ фай. Тэр удаа ийш асууж байгаа. За. Чи. Чи. За. Ой яасан юм чи. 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 За бай. Байна да. За. 1 Яг одоо хажуудаа сууж байгаа хамтрагчид та
тэр их хайртай бай. Хайртай бол үйл хөдлөлөөр илэрхийлж үлдсэн. Үйл хөдлөлийг сонирхол. Дүүнэртэй бүгдэнд нь хайртай. Дүүнэртэй бүгдэнд нь хайртай. Зөв үйл хөдлөлөөр тэгээ тэр нэгэ үзүүлсэн. Үйл хөдлөлөөр одоо ингэж юм гэдэг чинь яа. Аа гол ингэж ингэж би хоёр тийш ингэж үгээ. За. Хамгийн анх бид тэр тата тунга гэдэг нэвтрүүлэг байл уу? Тий. Анх хийжсэн. А тэр Монгол телевизэд хийж яхад 90 оны үед баха бид нар нэг тата тунгаа гэж нэвтрүүлэг баг телевизээр анхудаа гарч яхад манай жүжигчин Зориг Одон Жимэг би их нэр тэгээ жаргал сайхан урнаа гэдэг ингээд гэр бүлүүрээд ингэж хийдэгсэн. Тэгэхэд бид тэр үйл хөдлөлөөр ингээд юм хүмүүс үлд юм дээр одоо манай баг их нэр өвтөр төрүүлж ирсэн. Тэр үйл хөдлөлтөр дээр бол бид тэр их дажгүй гэдэг. Тэгээд бас нэг сони юмны өгөхлөр хүүхд залуучдын чатарт байхад манай зүжгийг их үздэг байсан нэг тийм хоёр хэлний бэрхшээлтэй хүүхд байсан. Тэд нар мэдэртэй зүжгчтэй ингээ ярихад дандаа ингэж итүүд үйл хөдлөлтөр ингэж үздэг. Би тэдэртэй манай энэ төмөрваа атар сүхийг ням сөрөн бид нар ингэж тэр хүүхдүүдтэй ингэж дандаа ингэж яддаг байсан. Тэгээ сүйдэг бүр ингээд бид нар юу ингээд сурсан. Тим юм чинь жүжигч бид нарт хэрэгтэй байдаг. Үйл хөдлөлийг ингээд илэрхийлэх өөр их юм. Одоо яг би зүгээр захаас зөв би хоёр дүүдээ хоёуланд нь хайртай одоо хоёр хос мэрэгжэлтэй дүүдээ Америда хайртай одоо ингээд олон төмөнд одоо нэр хүнд одоо нэр нь хүртэл одоо өөрөө бас амьдрал дээр залуучдын ярдгаар од болж байгаа бас одоо ярд дүүдээ хайртай ингээд хоёуланд нь уран бүтээлийг амжилт хүсэж та зүрхээс зүрхнээсээ хайртай шүү. За баярлалаа. Энэ юм. Энэ юм чинь. Энэ яг итгэлгүй билүү гэдэг. Яа. Энэ шүү. Зааста хайртай. Яалчгүй. Одоо дахиад. Ба. Ба. За. За, одоо ээ. За. Караоке дород хамгийн их хэд дуулах дуртай? Ихэнд юм уу те? Ихэнд дуулах дуртай дууныхаа хэсгээс дуулж өгнө. За. Дэг дүүрэнгэрх охин чамайг дими би. Караоке надад. Караоке юм. Таарын сэтгэлээр чадаагүй. Дайнэлцэх хүсэл төрсөн юм. Гэвчийний царай надад онц биш. Гэрэлт ертөнцөд сонин биш. Надад ганцаан сэтгэл хэрэгтэй. Намайг их охин хэрэгтэй. Найз минь чи намайг хүчил. За. За. Хол өвдсөн байгаа шүү. Сүнсийн дуу юм. Тийм сүнсийн дуу. Маш тус кино группийн нийт хамт олондоо болон үзэгчдэд хандан чин сэтгэлийн үгээ илнэ үгэнэ тийм. За ярам. Манай маш тус кино групп маань фантастик фантастикийн хамт олон байна. А мөн Red Point студийн ерөнхий зурглаач Гүйэн Баатар байна. Манай Америкийн студ чинь нэр F студ. Minecraft гэдэрний. Аа. F студ. Одоо ийм студтэд бид нэр хамтарч ажилласан. А энэ дэр бас дээр нэмээд Mask Production Alter жижигэ шинүү production. Чука гэж байна. Чука байна тийм. Тэгээ одоо ер одоо энэ хэдэн сайхан шижигсэн залуучуудаа энэ маш нус гэдэг уран сайхны киноны ард гарсан энэ сайхан залуучуудаа цааш тийм уран бүтээлд нь их амжилтыг хан хүсэн ерөөж байна ард өмнөхийн өмнөөс. За тэгээд манай энэ киног үзсэн үзэх гэж байгаа манай үзэгчдэд бас манай энэ киног үзээд одоо манай энэ киног үзээд тийм л имийг л ойлгоороо энийг л ойлгоор гэж би хэлэхгүй ерөөсөө үзэл өөрсдөө тэгээд өөрсдийнхөө ухаанаар тархиндаа юу бодож юм тэр үгээрээ л бидний их гол зорилго нь бол тухайн үед болсон үйл явдлаас сэтүүлсэн ийм сайхан уран сайхан Монгол адл явдалт драм ийм жанрыг бид нар барьж ажилласан байгаа. А бас зарим хүмүүс бас ингээл яадаг тэр Монгол киног би үздэг бол Монгол киног мэддэг гэдэг шин байдаг. Тийм хүмүүсийг бол одоо би бол заавал үзэрэй гэдээ байхгүй. Тийм хүмүүст одоо
Тэгээд одоо манай киноос орон нутгуудаар гарч байгаа одоо ингээд тэгээ өвөрхангад одоо өнөөдөр маргааш гарч эхэлэн Баян онгорд гарцсан өвөрхангад гарч байна. Өмнө Говь аймаг, Дунд Говь аймагуд одоо ингээд гарах гэж байгаа кинонууд маань. Тэгээ хөдөөний үзэгчд маань хүртэл бас уцаар асууж хизээ ирэх вэ? Манай аймаг хизээ ирэх вэ гэж асууж байгаа. 8 9 10 энэ төр гээд Дунд Говь Өмнө Говь гээд явах юм байна. Гадаадаа суртал яриад. Тий. Тэгэхээр зэрэг манай кино нилээн мас юм бас сэтгэлд хүрсэн юм шиг байна. Тийм учраас бид гэхдээ бас кино уран бүтээл хийхдээ ийм гомоо юм хийхгүй. Нэг өнгөцхөн одоо нэг юм дээр халтуурдах маягийн тийм бол хийхгүй. Хийдгүй манай энэ залуучууд. Их чамба залуучуудтай би хамтарч хийжсэн байсан. Тэгээ бас үндснийхээ урлагийг дэмжиж манай кино үзсэн үзэгчдээ аз жаргал нэрвэлэг хамгийн сайн сайхан хүсье. Ингээд манай энэ удаагийн Сүнэг телевизийн хамтрагч нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт маш тод уран цагны киноны уран бүтээлчд бид бүхэн оролцлоо. Тэгээд нэвтрүүлгийг үзсэн сонирсон та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар магадгүй өөр хүмүүстэй уулзъя. Тэрийг үтгэв. Тэгээд түр баяртай. Баяртай.